Амархан сайн байцгаана уу монголчуудаа. Ахмад настан буурлууд минь тавтай сайхан хаварч байцгаана уу. Монгол сайхан уламжлаараа та бүхний амар амгалан гайлтгаж ходол төгөөс юмэх төмөр хулган жилийн сар шинийн баярын мэндийг дэвшүүлье. Өвчнгүү бол жаргал хэмээх өвгдийн сайхан сургаал байдгаа. Эрхэмдээд баялаг болох эрүүл мэндэ хайрлан хамгаалж азаа буурлууд алдраа үрсэ аюулт өвчнөөс сэргийлэхийн тулд энэ цагаан сараар бичлэн золохгүй байхыг төр засгаа сурайлж нийтийн хөдөлгөөнийг хязгаарлахаас өөр аргагүй эрсдэлтэй нөхцөл байдалд байгааг монголчууд минь уужим сэтгэлээрээ ухамсарлан ойлгож уриалан дэмжиж байгаад талархалтай байна. Ахмад буурлуудаа, Монголын төр настан буурлуудаа халамжлан тэтгэх нандин уламжлалаа умар тулгүй хичээн гүйцэлдүүлэхээр чармайн ажиллаж байгаа. Саяхан батлагдсан иргэдийн тэтгэр барьцаасан зээлийг төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хууль бол хүн үүний тодхон илэрхийлэл бөгөөд дараа дараагийн шат дараалсан арга хэмжээний зөвхөн эхлэл нь юм а. Амны бэлгээс аштын бэлэг гэдэгчлэн Монгол түмэн бид хамтын хүчээр дэлхийн нийтийг түгшээсэн энэхүү сорилтыг даван туулж инх цагийг ам цагаан хулган жилийн эхэнд авчиргын төлөө иргэдийнхээ эрүүл мэндийн манаанд нүд завчилгүй зогсож буй онцгой байдал эрүүл мэндийн салбарынхаа ажилтан албан хаагчдын хөдөлмөр зүтгэлийг үнэлж төр засгийнхаа шийдвэрийг үлгэрлэн дагна гэдэгт гүнээ итгэж байна. Мөнх Тэнгэрийн хүчин дор Монголын уудам нутагт эрүүл инк элэг бүтэн амьдрал өрнөд оршигэ.